гоёын шин төрөл лэр мөсөн чихэр зээч дүүрэн амсгалцгаа. Гэлтхэй би бадаж шинж жаргалмаа. За энэ нар өдөр та бүхэнтэй уулзсоо студи дээр тухайн усын хурлын гишүүн даваа сүрэн болсон байгаа гэдэг урилга хүлээж хүлцээсэн таних баярлалаа. За та бүхэн чинь өрөө минь төргий. За усын хурлаар бас хэлэлцэж байгаа давхар дээрх асуудлаа би бас энд удаад. За усын хурлд сууж байгаа бие даах гишүүд мань ямархуу байр суртай байгаа юм бэ гэдэг бас сонирхож таныг төлөөлөл болгон өрсөн гэж ойлгож байна. Энэ хуулийн төсөл дээр ер нь бие даах гишүүд ямар байр суурь баримталж байна вэ? Тэгэхээр яг бие даах бидний хувьд бол бас ард түмний төлөөлөл ямар нэг намын бүлийг тариалагдгүүрээ онцлогтой. Тийм учраас бол одоо юу гэдэг нь намын бүлэг шиг нэг багцлаад за ийм зүйлийг л одоо хайрцаглаад ярин шүү. Иннээс гацх юм бол хариуцлага тооцсон шүү. Тэр хэдэг зүйл бол байдаггүй. Тийм учраас бид бол аль болох үнэн зөв бодтой мэдээллийг одоо энэ их хурлын халуун тохиолдлыг иргэдэд хүргэе гэсэн ийм зорилго тавьж ажилладаг. Тийм учраас яг бид болж өгвөл яг л ямар асуудал үүсээд ийн үү юу болоод ийн үү гэдэг талаас нь тэр өнцгөөс нь иргэдэд мэдээлэл хүрэхийг ингэж оролдож байгаа. За. Тэгэхээр бидний хувьд бол яг нэг зүйл дээр бол нэгдмэл байгаа нь ер нь давхар дээлийг бол одоо тайлах ёстой гэж. Аа миний хувьд юу гэж үзэж байгаа гэхээр давхар дээлийг бол тайлахын тулд үндсэн хуулийн одоо тэр нэг долоод ордуулсан өөрчлөлтийн дотор байгаа 29-1. За. Улсын хурлын гишүүн засгийн газрын гишүүн байж болно. Ерхий сайд байж болно гэсэн залтыг л авч хайжж энэ асуудал шийдэгд. Тэрнээс биш одоогийн яваад байгаа энэ нэг давхар дээл тайлцах гэдэг зүйл бол биш ээ. Энэ бол шийдэж чадахгүй. Өнөөдөр ямар нөхцөл байдал үүссэн бэ гэхээр яг ерхийлэгч өрөхтэй бол ерхий сайдд байж болно. Бусад засгийн газрын гишүүд нь бол давхар дээлгүй бай гэсэн юм одоо хуулийн төсөл өргөсөн. Гэхдээ эн чинь өөрөөс үндсэн хуулийн асуудал та. Ягагт үндсэн хуулийг ингээ орхиод ороод ирэхээр үндсэн хууль дээр чинь улсын хурлын гишүүн засгийн газрын гишүүн ч байж болно, ерхий сайд байж болно гэж шүү. А гэтэл хилцүүлгийн явцад энийг ашиглаад өнөөдөр их хурл маань бол ямар асуудлыг эцсийн хилцүүлэг шилжүүлчихэд байна гэвэл одоо гол гол сайд нар. Нөгөө нэг давхар дээлтэй тэрэн дотор бүр одоо булган шүүхтэнүүд нь бол одоо үлдээ яа. гэдэг юм байдал ирчихэд байгаа байхгүй юу? Өөрөөр хэлэх юм бол одоо тэр нөгөө сан хөврийг ёстой санхүүд дээр чинь гар өсөх зурдаг сайдуудын чинь нөгөө гол гол яамдын одоо сайдар нь бол булган шүвтэг өлднээ гэдэг юм байдал ирчихсэн хэлцүүл рүү шилжчихэж байгаа. А би бол тэгж үздэггүй байгаа. Ерөөсө засгийн газрын гишүүнний албыг бол их хурлын гишүүн хасч болохгүй. Тэгж хаснаар 1ч бай, 3ч бай, 50% бай, 3-1ч бай. Ер нь бол төрийн хариуцлага хяналтын цогцол цогцол орлоо шүү дээ. Өөрөөр хэлэх юм бол их хурлч нь өөрөө бодлого гаргаад засгийн газартаа өгөх хэрэгтэй. Засгийн газар нь тэрийг ажил эрх болгоод хэрэгжүүлэх хэрэгтэй. А тэгээд тэрэн дээр нь иргэд хяналт тавиад хариуцлага хэрэгтэй. Гэтэл энэ төрийн гол функц өнөөдөр бол алдагдсан байна. Иргэд тэгжиж хөдөлж байгаа шүү дээ. Иргэд юу хүсэж байгааг үлээд тэр үндсэн хуулийн 7-р ордуулсан өөрчлөлтийг л арилгах гэж. За өнөөдөр ингээд их хурл дээр явж байгаа тэр булган шүвтэй нөхцөлүүдийг үлдээгээд ингээд шийдчихвэл нөгөө үндсүүлийн асуудал чинь бол бүр мөсөн хаагдах гэж байгаа байхгүй. Өөрөөр хэлэх юм бол өнөөдөр би юу гэж харж байгааг гэвэл үндсэн хуулийн 7-р ордуулсан нэг өөрчлөлт болж байгаа энэ давхар дээлийн асуудлыг бол засгийн газрын тухай хууль юу улсын хурлын тухай хуульд өөрчлөлт оруулснаар хаах гэдэг шин. Улсын хурлын тухай хууль засгийн газрын тухай хууль бол өөрчлөлт гэж болдог хууль. Өөрчлөлт оруулахад хялбархан хууль. Ялангуяа засгийн газрын тухай хууль бол сонгуулийн дараа бүр ялангуяа яамдын нэр өөрчлөгдөж байнга өөрчлөлт орж идэх хууль байхгүй сонгуулийн дараа. Тэгэхээр энэ одоо өнөөдрийн энэ байдлаар нэг засгийн газрын тухай хууль, улсын хурлын тухай хууль өөрчлөлт оруулснаар давхар дээлийн асуудал бол шийдэгдэхгүй. Тэр тусмаа бол булган шүвтэй асууд бол бүр тэгэл цаашдаа бол энэ одоо үндсэн хуульд байгаа энэ зайлтыг бол хаагаад үлдэхээр ийм нөхцөл байдал руу орж ийн аль гэж харж байгаа. Би бас нэг судлаач хүнтэй ярилцлаа тэгсэн чинь бид парламентыг сонгохдоо одоо чинь ардлын намыг одоо дэлгэх олон болгож сонглоо гэж бодох юм бол тэр намыг намынхан мөрийн хөтөлбөрийг хэрэгжүүлээ засгаа барьа гэд өөрсдөө сонгодог юм чинь ягаад засгийн газрын одоо төмөр гишүүдэд бүрдүүлж болохгүй гэж гэдэг байр суурийг бас илэрхийлсэн л дээ тэр нь ч зөв юм шиг. Гэхдээ энэ удаагийн их хурл бас нэг онцлогтой олох байхгүй. Олон судалтай нам л байгаа байхгүй. Тийм учраас хүссэн ч хүсээгүй бол
Эвслийн засгийн газар байгуулагдахаар ийм нөхцөл байдал бол үүсчихсэн. Тийм учраас олон судал авсан нам нь олонхийг бүрдүүлэхийн тулд өнөөдөр шударга ёсны эвсэл, бие даагч 3, иргэний зоригийн 2 гэсэн ийм бүрэлдэхүүнтэйгээр бол их хурлын засгийн газрын үйл ажиллагааг тодорхой явуулахын төлөө бол хамтарч байгаа. А энэ дээр бол бие даагч бидний хувьд ямар байр суурьтай байдггүй зөвийн дэмжийн бурууг нь бол одоо засаад явах хэрэгтэй, шүмжлэх хэрэгтэй. Энэ дээр нь бол одоо хариуцлагатай хамтах хэрэгтэй гэсэн ийм байр суурьтай бид ажилладаг. А ер нь өнөөдрийн одоо нөхцөл үүсэж байгаа байдлыг ингээд харахад эдийн засгийн хувьд тодорхой хүндрэлтэй нөхцөл байдал үүсчихсэн байна. За дээрэс нь бид нар улс төрийн докторгүй байдал үүсгэхэд эхлэх юм бол юу нөгөө гадны хөрөнгө оруулалт, юу нөгөө балетийн ханш энэ бүгд чинь бол бас одоо засагтад явах уугүй гэдгийн ийм нөхцөл байдал бол үүсч болчихгүй. Монгол улсын эрхлэгчийн хуулийн төсөөг өргөн барихтаа юу гэж засаг докторгүй байгаасаа гэдэг одоо үзлээр ч тийм үзэл санаагаар энэ хуулийн төсөөг өргөн бариаггүй байхад өөрөөр хэлбэл 2016 оны тийм ээ шинэ парламент бүрдсэн тэр цагаас засгийн газрыг хэрхэн ажиж бүрдүүлэх вэ гэдэг энэ хуулийн төсөөг өргөн барьсан. Гэтэл өнөөдөр засгийг докторгүй байлгах, засгийг хүчгүй байлгах гэх сонирхол яваад байгаа шиг. Тийм улс төр яваад байгаа шиг. Гэхдээ би наадах асуудлыг чи юу гэж харж байгааг бол бас нэг талаасаа тийм. Ягдвал ягд би үндсүүлийн өөрчлөлтийг эдгээр ярихгүй байх гэдэг дэр гайхаад байгаа. Хууль санаачлагч нь ч өөрөө үндсэн хуулийн зөрчилтөө хуулийн төс төрөж байгаа. Гэтэл энэний засаг талаасаа хандахтаа бүр булган шувтын нөхцөлийн өмсгөл ингээл одоо үндсэн хуулийн асуудлыг бүр хаах тэр хэлбэр рүү яваад байгаа энэрийг харахаар аман дээр давхар дээр тайлэг гэдэг. Тэгсэн мөртлөө булган шувтын үлдээ гэдэг гэдэг хөрч нь ойлгохгүй байгаа. Үндсэн чигүүргийн яам дээр хасаад байгаа гэдэг байгаа шүү дээ. Тэгэхээр энэ дээр бол зүгээр одоо бүр цаад үнцгэс харууд гүн засганыг унгагаад үтчихье. Бас нэг боломж харъя гэдэг байгаа ч юм уу гэдэг тийм байдал бас байхыг үгүйсгэн аргагүй тийм нөхцөл байдал бас яваад тахшгүй юм. Нөгөө талаасаа бол бид энэ давхар дээлийг бол тайлах хэрэгтэй. Тайлах хэрэгтэй. Тэр тусмаа бол энийг ер нь төгс үндсэн хуулийн өөрчлөлтийг хийгээд бид нэг шийдэх юм бол энд бол ямар нэг асуудал байхгүй. А тийхгүйгээр цаана үндсэн хуулийн дээр үлдээчихэж байгаа шүү дээ бид нар ч тийм үндсэн хуулийн дээр байдаг. Тийм байж байгаа байхгүй. Тэгэхээр энэ чинь өөрөө боломж. Манай зарим гишүүдээс энэ бол боломж. Энэ боломжийг мянган янзаар ашиглаж болно гэдэг шүү. Үнэн. Энэ бол үнэн байхгүй. Тэгэхээр 16 оны сонгуулийн одоо дараа болвол ард түмнийхэн нэрийг өрөөл. За хямралтай хүмүүс бол одоо хямралтай байна гэдэг ч юм уу. Нэг бол ард түмнийхээ сайн сайхны төлөө гэдэл ингээл давхар дээлийн өмсөд эхэлсэн шүү дээ. Засгийн газрын тухай хуулийг, их хурлын тухай хуулийг өөрчлөх амархан байхгүй. Үндсэн хуулийг бол өөрчлөлт маш хэцүү. Тийм учраас үндсэн хуулийн өөрчлөлтийг хийжээж энэ нэг алдаатай зүйл засагдчих юм байна. Тэгээ үндсэн хууль ярихгүй байгаагийн одоо гол учрын юунд байгаа юм бэ? Үндсэн хууль өөрчлөхийг гэхгүй ш. Үндсэн хууль чинь зөрчилдчихэд байна гэдэг. Одоо гишүүд нь ч өөрсдөө яриад байдаг тийм ээ. Тэгэхээр цаана ер нь нэг боломж гарчвал нэг давхар дээлтэй байх боломж аваад үлдчихье гэдэг санаал юм уу? Гэтэл 2014 оны 7 сарын 1-ээс оо мөрдөгдөж эхлэнэ гэдэг анхны хилцүүлэг энэ дээр тийм ээ бас санал хураалт явагдчихсан байгаа. Энэ нь эргээд одоо гэдэг чинь үнэхээр л одоо засгийг унгах гээд шүү дээ. Гэхдээ одоо энэ унгаас одоо бол энэ унгаас хин ашигтай. Эцсийн хилцүүлэгт орж байгаа тийм үү? Эцсийн хилцүүлэг дээр бол одоо наадчих яаж шийдэхээ шалтгаална. Дэгийн тухай хуулиар, дэгийн тухай хуулийн 24-ийн 5-д байдаг санагдаж байна. Эцсийн хилцүүлэгт орсон санд олонхын дэмжлэг авч чадахгүй шууд хууль санаачлалтад буцдаг. Тэгэхээр энэ асуудал бол шийдэгдэггүй байгаа. Гэхдээ одоо шилбэл энэ хуулийг санаачилсан хүн нь ерөөсө гишүүдийг давхар дээлтэй байлгахгүй, ерхий сайдэл байлгад байлгах гэдэг хууль өргөчөд байгаад бид нэр гол гол яамда булган шүвтэг ин үлдээчээ гэдэг ачаа өөрөө ахлахын хөв зөрчилтэй байгаа үстэ. Тийм ээ? Зөрчилтэй байгаа хөө. Тийм учраас энэ дээр бол хоёр л арга зам байдий. Хэрэв өөрийнх нь хуулийн үзэл санааг өөрчилж байгаа бол хууль санаачлал татах ёстой. Ер нь бол дэгийн хуулиараа нэмэлт өөрчлөлтөн дээр ийм агуулгын шин чанартай ийм том өөрчлөлт хийх бол бас зөрчилтөй. Хуулийн хувьд. Ерөнхийдөө хуулийн төсөөг өргөн барьхад 2016 оноос гэсэн байгаа. Гэтэл 2014 оноос гэдэг зүйл яриадаг эхлээхээр нь ерөнхийдөө нөгөө өөр хуулийн төсөл өргөн барьхад хэлчихсэн шүү дээ. Хуулийн төсөл хэрэгжих хугацааг бүр хатуу хэлчихсэн. Гэтэл одоо 2014 оноос гэдэг хэрэгжээд явлаа. Тэр ерөнхийдөө ялц чи одоо хориг тавих болов. Тэгээ би тэр үнэн сэлж мэдэхгүй. Яг тэгвэл ерөнхийдөө өөрөө энэ хуулийн төслийг бол татах тийм нөхцөл байдал үүссэн байж болцшгүй. Яг тэгвэл энэ хууль чи өөрийн анхаалгыг нь өөрчилсөн шүү дээ. Ерөнхийдөө юу гэж хэлсэн гэхээр ер нь улсын хурлын гишүүн давхар дээл өмсөхгүй шүү гэсэн шүү дээ. Гэтэл бид нар бол хэлээд нь шүү дээ. Гол гол яамтад өмсүүлчихье гэдэг нь шүү дээ. Дараа нь надад боломж гарах ч юм бэл гэсэн байдлаар хандаад нь шүү дээ. Энэ хэрэггүй маа л гэж би үздэг юм. Тийм учраас
ерхий энэ явж байгаа хандлагаа хараад ер нь бол одоо давхар дээлтэй байх байдал чинь өөр үндсэн хууль засгийн газрын тухай хууль их хурлын тухай хуулиар баталгаажуулал үлдчих нэ гэж үзэж байгаа бол татах ёстой. Тий. Хориг тавихаасаа илүү татах ёстой байхгүй юу? Түрүүн та хэллээ шүү дээ. Надад боломж байгаа ч юм билүү гэж зарим нэгэн хүмүүс бодоод байх шиг байна гэж. Зүгээр магадгүй нөгөө дараагийн ээлжинд хоолнд орох гэдэг юм болов уу? Нэг бялуу хуваах гэж ирдэг шүү дээ. Түнтэй адилхан дараагийн ээлжийн хүмүүс бас засагт ороод тийм ээ. Бас боломжийг хайх гэдэг юм болов уу? Үгүй яах вэ? Яг үндсэн хуулийн өөрчлөлтийг хийхгүй байгаа юм, төгс хийхгүй байгаа юм гэхээр тийм хар төрхөр байгаа байхгүй юу? Үгүй нэрэл үнэхээр тэр одоо дахар дээлтэй явуулах дургуй байгаа юм бол яах гээд ингээл одоо болхон шүвтэг ин үлдээчи, гол гол юмд үлдээчи гэл ингээд байгаа юм. Тийм шүү дээ. Чи төгс хийхгүй шүү дээ. Тэр нөгөө аман дээрээ бол яг ард түмэнд юу гэж ойлголоод ирэв гэхээр дахар дээл талхичихад байгаа юм шиг ойлголоо байгаа байхгүй юу? Талхихгүй шүү дээ. Гол гол юмд чинь талхихгүй. Тийм учраас тэр орж ирсэн хуулийн агуулгыг чинь бас өөр хэлбэрлүү шилжээд яг цөөрч байгаа. Үнэн. А гэхдээ бүр гол гол тэр булган шүвтэй нөхцөд нь бол давхар дээлтэйгэл үлдээд чи давхар шүвтэйгэл үлдээд чи. Аа. Хувьчилж үсэх юм бол бас тийм ч олон хүн давхар дээл өмсөөг байх гэж нөгөө талаас нь зүтгэж бодож болохоор байгаа. Өөрөөр хэлбэл өмнөх засгийн газруудад тийм ээ 12 давхар дээлтэй хүн байсан уу? Тийм 13 давхар дээлтэй хүн байсан уу? Байсан. А гэтэл яамдийнхэн тоон цөөн байсан уу? Цөөн байсан. Одоо чи ямар хандлага сөргөөр явагдаж болцохгүй гэвэл штэ. Йоо нөгөө давхар дээлтэй хүмүүсийнхээ тоог нэмэхийн тулд яамдын тоо ч нэмдэж магадгүй байхгүй цаашдаа. Тийм үр дагавар гарч ирж магадгүй гэж болцохгүй шүү дээ тий. Тийм учраас нэг бол чиглэлийнхаа яамдыг нэмдэг ч юм уу. Аа боловсрал бол чухал салбар хөдөө чухал чухал гэл ингээл яриад унах юм бол одоо ерөхий чиг өөр өөр алин чийчих болохоор шүү дээ. Тэр тусмаа би засгийн газрын тухай хууль, их хурлын тухай хууль өөрчлөлт оруулгад хялбар хууль гэж хэлээд нь шүү дээ. Тийм учраас энэ асуудыг төгс шийдэж байгаа юм биш ээ. Энэ бол зөвхөн өнгөц. Магадгүй өөрөө чи хэлээд байгаа шиг бас нэг зэрэг хөдөлгөөд үзье гэсэн хандлагаар хандж байгаа ч юм билүү. Монгол Ардын намынхан ийм ухаалан дээрч байгаа нь нөгөө талаас өөрсдөө нөгөө манан байгуулах сонирхолтой байгаа юм болов уу? Яг тийм хар бас явж байгаа шүү дээ. Ер нь одоо ан ман гэдэг хэлбрээр гэдэг ч юм уу тийм үү? Манан биш үү? Тийм. Тэрийг арай өөр агуулгаар болгоод гэдэг ч юм уу? Гэхдээ тийм байдал тийм сонирхол байгаа би үгүйшгүй. Яг л ягд үндсэн хуулийн өөрчлөлтийг хийхгүй байна. Боломж үлдээ гэдэг шүү дээ тийм боломж үлдээ гэдэг шүү. Үндсэн хуулинд байгаа чиг эргээд буцчих болохгүй. Тийм тийм боломж нь үлдчихэд байгаа байхгүй юу. Бол энэ давхар дээлийг бүрмөсөн хайг үл ерөөсөд үндсэн хуулийн өөрчлөлтийг хийх байхгүй юу. Үндсэн хуулийг хуулинд өөрчлөлт оруулах ажлын хэсэг байгууллагад ажиллаж байгаа шүү дээ. Тэр ажлын хэсэг та наар ямар нэгэн байр суурь орох. Яг энэ дээр бол одоо жишээлбэл бие тавьчт ямар байр суурь барьж байгаа гэхээр ер нь энэ давхар дээлийн асуудлыг шийдэх ёстой. Нөгөө нэг асуудал нь бол нам сонгуулж болохгүй шүү. Улсын их хурлын гишүүн бол ард түмний төлөөлөл байх хэрэгтэй. Үндсэн хуулийн дээр тийм шүү дээ. Ард түм чөлөөтэй шууд санал хураалтаар өөрийнхөө төлөөлөлийг сонгоно гэж байгаа болохоос биш. Намынхаа төлөөлөлийг сонгоно гэж байхгүй. Аа. Тий. Аа. Бас нэг зүйлийг сонирхолтой да. Өнөөдөр тэр давхар дээлийн асуудал анхны хилцүүлэгдэн дээр санал хураагдчих хаад үнэхээр ардсан намынч тэр санал хуваагдсан. Шудрагаас бүлгэчихсэн өөрөө санал хуваагдсанаас шалтгаалаад бацагт бүлгээсээ гарч байгаа тийм ээ. Тэгэхээр та бас намын гишүүн байсан хүн. Тэгмээ өнөөдөр бие дагч болоод сууж байгаа хүний хувьд нам дотор ингээд санал хуваагдхаар юу ямар байдал үүсдэг вэ? Өнөөдрийн одоо бидний харж байгаа бидний хийж чадах үйлс үү? Үнэхээр ардсан. Зөв яг би энийг бол өнөөдөр сонгуулийн системд бас нөгөө нам дагж гарч ирдэг гишүүн, ард түмний дундаас сонгож, ард түмний төлөөж гарч ирдэг гэсэн юм хоёр статустай гишүүн бий болсон учраас бас хоёр янзар харж байгаа. Жишээлбэл ард түмний дундаас сонгогдож гарч ирсэн төлөөлөл болж ирсэн гишүүнийг бол нам чиглэл өгвөл намын бодлого дагсангүй гэдэг ах бол учир тутагдлаа. Яг л үндсэн хууль чинь өөрөө чи ард түмний төлөөлөл болж ажиллагдсан байхгүй юу? Нам зүгээр тэр хүнд нэр дэвшүүлсэн. Тэгээ ард түмэн сонголттой байсан. Энэ давасрын биднийг төлөөлнө гэдэг тийм үү? Тийм учраас тэр төлөөлж байгаа хүний урдуур нь ороод чи ингэж хэл тэгчил гэдэж болохгүй. А зүгээр тухайн намын нэрээр гараад ирсэн гишүүнийг бол харин өөрөө л юм жигсаалтаа гаргасан. Тийм жигсаалтаа гаргах гишүүний хувьд бол яг л тэр чинь намын нэрээр л гараад ирсэн шүү дээ. Тийм учраас нам нь тэр хүнийгээ татах асуудал гэдэг юм уу? Тийм зүйл бол байж болох зүйл байхгүй дээ. А тэрнээс биш ард түмнөөр сонгогдсон гишүүнийг бол одоо ямар нэг зүйл ярьснаар татдаг тухай ойлголт бол байж болохгүй. Тийм учраас бол энэ дотор юу гэдэг одоо жишээл нам дотор чөлөөтэй байр суурь илэрхийлснээр бол тэр ард түмний сонгогдсон гишүүнийг бол шийтгэл оногдож болохгүй. Та хоёр намын гишүүн багтаа ийм байдал төр хэр орж ирсэн. Бүрэлдэхүүн бол өөрийнхөө үзэл бодлоос эсэргээр намыг дагаж санал өгөх байдал юу хэрэгсэн бэ? За би ер нь ихвчлэн намыг даг санал өгч байгаагүй. Тэгээ энэ мань эцэстээ бол бас
зөрчилтэй байдал үүсгэсэн баг. А тэр нь явсаар хагаад ялангуяа намын удирдлагатай үүссэн зөрчил тэгэл нэг өдөр л надыг одоо миний саналыг авахгүйгээр а дөрмөрөө бол би өөрөө өгнө өргөлөх ёстой тэгэхгүйгээр дүрм зөрчил Монгол Ардын Хувьсгалтын гишүүн болсон гэж үзэл хөөчсөн байсан. А тэгээд дараа нь танаас чи болж ине би ч одоо ямар нэг намын гишүүн биш Монгол Ардын намын гишүүн байж тэгээд уучлаарай эндүрчч гэж сууж ирсэн. Тийм л хариуцлахгүй хандаж ирсэн л дээ. Өнөөдөр бас Арслан намын бүлгийн дээр ордон туяа бас намын эсрэг Тэгвэл засгийн газрыг унахад Ардсан намын гишүүд өгсөн санал нөлөөсөн байх юм бол тэдгээр уудыг намаас хөөхөрт арга хэмжээ авах боломжтой гэсэн зүйлийг тайлбарлсан байна л да. Тэгэхээр тэр намын спискер сонгогдсон гишүүдийн хувьд бол ийм боломж байгааг үүсэхгүй. Аа. Сайн байна уу хүмүүс үү, тийм. Өнөөдөр улсын хурлд би дагч гишүүнээр сонгогдсон улсын хурлын гишүүн Давас өрөнтэй би ярилцж байна. Ярилцлагын хэмжээ дараа үргэлжлүүлье. Үндсээр засаг тогтворгүй засаг ямар нэгэн байдлаар оо хүнд байдалд орох юм бол эдийн засгийн ямар хор хохирол учруулах хэд дараа ярилцъя. We'll be right back.